За. Тэгээ би өнөөдрийн бичлэг дээр яг яасан бэ гэхээр та нар thumbnail харсан байх. Би эгчтэйгээ нэглэж байгаа. Эгчтэйгээ ч гэжтэй. Ер нь бол бараг ч хэцүү. За, тэгээд бичлэг үздэгэ. За, амар easy юм болоо гээл орсон ч бүр амар эгч үгүй. Би энэ эгчтэйгээ анх удаа нэглэж байгаа байхгүй. Тэгээд ингээд орсон чи ингээд сүүлдээ энэ эгчээс айж эхэлсэн. Гэтэ яг бид нар дахиад нагсан л та. Дахиад one tap зөө. Энэ эгч бүр one tap-аас өөрийг барыг мэддэг юм шиг үлээ. Үнэхээр барахгүй болоод ингээ худал шүүгэлтэй гэсэн чи худалчдын бүр амар. Би ингээд бүр ичээ зөө. Дөрөв тэг болоод бүр улаагаа нүүр аим улаагаа бүр цуглуулж. Тэгээ нэг зовсон эз 60 мис нэг хит хийсэн бэ. Би энэ эгчээс яг энэ үед нэг амар айсан зөө. Тэгээ ингээд наа чи цаана өрөөр орж байгаа штэ. Тэгсэн шууд алт. Тэ. За, дөрөв удаа будсан. Би бүр дөрөв удаа будуулсаа ч анзаараагүйсэн зөө. Бүр тийм амар smooth бууддаг юм бэлээ. Дахиад үхсэн. Тэ. Энгоонд орж ийн өө. Нөгөө эгч баг наа шоолж байгаа хат. Надад баг бисэг бисэг үсэж байгаа хат. Угаасаа би баг тастайг мэдж байгаа болохоор шууд шууд дайраад орё гэсэн чинь бүр ондгүй. Тэгээ хоёрхан HP үлдсэн шүү дээ. Тэгэл хоёрхан HP үлдсэн юм чинь шууд өхөн тодорхой. Бам гэж үхчихсэн юм чи. Одоо энэ зүйл дээр юу ч хэлэхгүй аптай байж үхэж байгаа бас би бүр өөрөө амар суг байгаад байгаа байхгүй юу? Би бүр бүтэхгүй хөө. Одоо таад бүчнэ үү? Зүгээр ингээд буудаадсан чи оноод алдсан зөө. Тэнсэн сум нь очоод оноод үхсэн зөө. Тэгээд би баярлаад бас та гацснаа чи мартцсан зөө. Гацчлаа, малтчлаа гэж би ойрлох байсан зөө. Тэгэхээр би үхэж байгаа дээр л гэж ойрлог зөө. Тэгэл хаал их таал ойлорцсон. Тэгээд очиж алдсан зөө юм. Суг. Миний автна гэж түүх юм билээ одоо ардчлаа. Fuck. Зү хажуугаар зөрчдөг гэдэг. Тэгээ яг нэг оолсон зөө. Тэнсэн сум л оолсон шүү дээ юм дээ. Энэ хүн бол хотлоо одоо flex эн дээр одоо худаа мутаа гаргаж ирэн зөө. Тарч дээр. Шаал худлаа зөө. Тэгээ би таанаас хэлээс ийм сугаа гэж би хэлсэн шүү дээ. Хүн чин өмнөх алданаас суралцсан юм чи сайхан гинтүүлж яваад нэг сайхан дүүсэн дээ. Тэгэл ингээд одоо сайхан барьчих. Одоо алчи малчи гэж хамарсан чи дийгэл идэв. Тэгэл ингээд дийгэл байхгүйгаа санаад шүмжиж байгаа байхгүй. Тэ. Надад одоо толгойд ирсэн чинь манай эгч бас доллар болж эхэлж байгаа юм шиг үлээ. Анхаа байсан. Тэгээд улаасаа нэг онсноо тэгээд хосголуулчих байгаа. Яг тэгэл үхэл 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 бүр амар удаа үхэж байгаа юм заяа. Тэгэл ер нь бол энэ матч дээр угаасаа ялагдсан. Тэг ер нь за ер нь баг энэ матчийг өндөрлөе дөө. Тэгээ дараагийн матчийнхаа кат руу орцгоё. Тэгэл дахиад үхэл үхэл тэгэл ер нь дандаа л үхчих идлээ боллоо сүлдээ илэгчтэй тусаад идэл. Баяртай талаад бүр хөдөлгөөнд нь тассан шүү дээ. Майд сүртэй том том үг хийснэ. Тэгэл одоо ингэж хутгалцаа зөө. Тэгээд би нэг чиг бас гиндүүлж байгаад нэг хутгалсан дээ. Тэгээд энэ нэг ч бол амфандаас харагдахгүй л ээ гэж бодсон юм билүү дээ. Тэгэл хутгалаач таа шүү дээ. Энэ ч бол үнэхээр л амар юм билий. Би нэг чтэй дахиад нэгэлсэн дахиад л гэж итсэн зөө. Тэгэл энэ нэг чи бол үнэхээр би барахгүйгаа бүр хүлээж зөвшөөрсөн зөө. Энэ үед л би барьцсан бол тэгэл ялцах байсан юм билий. Тэгээд яг нэг one tap явсан явсан. Ингээд one tap явсан. Тэгээд үүнээс хойш ер нь сугарсан л та. За, тэгээ саяныхаас өөр гоё kill байхгүй учраас би энэ нөрөө бичлэгээ дуусгасан. Тийм. Тэгээ та нар ингээд надтай гоё нэглэхийг хүсвэл бид тэр постн дээр ID-гаа бичиж байгаа над руу тэр явуулаарай заа. За, тэгээ энэ хүрээ бичлэг дуусчин. Тэгээд бас амар богинохон бичлэг гэсэн дууслаарай. Тэгээд намайг бас хурган хүн үздэг болсон юм шүү дээ. 300 үзэгч үзэгч үрсэн. За, бас Red Burger ахын нөгөө нэг channel дээр бүжиглээд байдаг нэг хүүхдэд нь шүү дээ. Тэр хүүхдийг бас манай channel аваад бүжиглэж байгаа. Улсыг Монгол хөгжихийн төлөө, уухай жуулгийн шүтгэхийн төлөө, Монгол улсыг урлагаа тэргүүлэхийн төлөө, дэлхийн Монголыг сонсдог болохын төлөө бид залхуургүй хичээх хэрэгтэй. Үргэлж бүтээж, ажилдаа явж, аяг тавгаан угааж, нийгмийн даатгал татвараа төлж, хариуцлага хүлээх хэрэгтэй.